Орой мэнд хүргүй үзэгчдээ MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг хүрэхэд фильм боллоо. Мэдээллийн төвчөнд анхаарал хандуулна. 8-р сарын 2-оос эхлэн Ус аймгийн сумуудад техникийн хяналтын үйлчлэг явагдана. Шарилцгүй Улаангом хөдөлгөөнийг эхлүүлж байна. Сүүлийн 24 цагт коронавирус халдварын 79 тохиолдол бүртгэгдлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Эхний мэдээ. Аймгийн засаг даргын 2021 оны 7-р сарын 21-ний өдрийн А418-т оц цахирмжийн дагуу 2021 оны 8-р сарын 2-оос эхлэн Ус аймгийн сумуудад техникийн хяналтын үйлчлэг явагдах гэж байна. Иймээсэ тэврэг хэрэгслүүдийн хуваарийн дагуу үйлчлэг тамруулж татвартай холбоотой асуудлуудаа шийдвэрлэхийг анхааруулж байна. Иргэд олон жилийн өмнө машин худалдахтаа нотариатар батлуулсан ч тээврийн хэрэгслийн бүртгэлийн системд бүртгүүлж шилжүүлээгүйгээс үүдэн хуучин бүртгэл гарч ирдэг. Ингэснээр нэг талаас тээврийн хэрэгслээ худалдсан иргэн дээр татвар торгуулийн өр төлбөр үүсэх эрсдэлтэй байдаг. Нөгөө талаас тухайн тээврийн хэрэгслээ худалдаж авч байгаа иргэний өмч биш тул аль аль талдаа хохиролтой байдаг тул уг асуудлыг хариуцлагатай хандахыг татварын хилцээс анхааруулж байна. Татварын тухай хуулиар 5 жилийн турш техникийн үйлчлэгт хамрагдаагүй татвар төлөөгүй бол иргэний хүсэлтийг үндэслэн хасалт хийнэ. Мөн эзэмшигч тээврийн хэрэгслээ огт ашиглахгүй байгаа бол улсын дугаарыг хураалга нь бүртгэлээс хасуулах үүрэгтэй гэдгийг албаныхан онцоллоо. Аймгийн засаг даргын 21 оны 7-р сарын 21-ний өдрийн А418-т оц цахирмжийн дагуу сумуудад автоэр болон өрөө явагч хэрэгслийн албан татварын одоо бүртгэл тоолох тээврийн хэрэгслийн техникийн хяналтын үйлчлэх явуулах хуваарийг баталсан байгаа. Энэний дагуу 21 оны 8 сарын 2-наас 21 оны 10 сарын 4-нд дуустал одоо хуваарийн дагуу бүх сумуудад тээврийн одоо автоэр өрөө явагч хэрэгслийн албан татварын үйлчлэг явагдах юм аа. Энэ хугацаанд манай автоэр болон өрөө явагч хэрэгслийг эзэмшигч иргэд аж ахуй нэгжүүд одоо тоолгонда бүрэн хамрагдаж татвараа төлнө. Дээрээс нь ашиглахгүй байгаа мөртлөө бүртгэлтэй байгаа тийм одоо татвар тээврийн хэрэгслүүдэд энэ үзлэг хяналтын үзлэгийн үеэр болвол автоэр өөр явагч хэрэгслийн одоо бүртгэлээс хасуулах ийм арга хэмжээнүүдийг авах шаардлагатай байгаа гэдгийг манай одоо автоэр өөр явагч хэрэгслийн эзэмшигч иргэд аж ахуй нэгжүүд нэн тэргүүнд анхаарах хэрэгтэй. Ягаад гэхээр одоо яг ингээд амьдрал дээр яаж ийм гэхээр нэг өнөөдөр одоо би өөрөө эзэмшижсэн тээврийн хэрэгслээ өөр нөхөн дамжуулаад борлуулсан. Тэгсэн мөртлөө тэр тээврийн хэрэгсэл над дээр яваад идэг, нөгөө хүн дээр бас явдаг, татварын өрнө байж идэг. Тэгээ бүр ингээд одоо зөвхөн одоо сэлбэг хэрэгсэл олгоод зарцсан машинад хүртэл ингээд тоолны бүртгэлтэй яваад идэг. Энэ дээр яадаг вэ гэхээр нэгэнт энэ тээврийн хэрэгслийг бүртгэлээсээ хасуулахгүй болохоор манад дээр татварын өр үсэд яваад байгаа ийм хүндрэлтэй байдлаар гарч ирж байгаа. Хүндээ одоо хийсвэр автоэр өөрөө өгч хэрэгслийн одоо тоо өндөр гарч ирэх ийм байдлууд үзэгдэж байгаа. Тэгэхээр тийм болцсон одоо тээврийн хэрэгсэлтэй хүмүүс бол энэ үйлчлэгийн үеэр одоо бүрдүүлэх ёстой баримт материалуудыг бүрдүүлээ. Тээврийн одоо хэрэгслийн бүртгэлээс хасуулах татрын үртэй байвал өрөө төлөх ийм ажил буруудыг хийх нэн шаардлагатай гэдгийг анхааруулж байна. Тэгээд энэ автоэр болон өрөө өгч хэрэгслийн албан татрын үйлчлэг тоолго явагдчих үеэр хэрэгслийн үйлчлэгийн үеэр хүмүүс манай татрын байцагч нар хамтран ажиллаж нийт одоо тэврийн хэрэгсэл эзэмшиж байгаа иргэд аж ахуй нэгжүүдийг бүрэн хамруулах татрын өрөө барагдуулах ийм ажлуудыг нарийн одоо зохион байгуулж явуулах шаардлагатай байна. Тэврийн үйлчлэг мэн тухайн графикийн дагуу тухайн сумууд дээр бол нэг 2 өдөр үргэлжилж байгаа. Энэ тэврийн үйлчлэг явах энэ хугацаанд бол манай байцагч нар 2 өдөр одоо идэвхтэй ажиллаад хүмүүсээ тээврийн үйлчлэгт бүрэн хамруулах шаардлагатай байгааг бас анхаарах хэрэгтэй гэдгийг энд сануулж хэлье. Ус аймгийн сумуудад техникийн хяналтын үйлчлэг явагдах хуваарийг танилцуулъя. Тэс сумд 8-р сарын 23-нд, Зүүн говьд 8-р сарын 5-6-нд, Зүүн хангад 8-р сарын 7-8-нд, Өндөр хангад 8-р сарын 9-10-11-нд, Баруун Турунд 8-р сарын 12-13-14-нд, Цагаарханд 8-р сарын 15-16-нд, Хэрэгсэд 8-р сарын 17-18-нд,
Малчинд 8-р сарын 19-20-нд Улаангуунд, 1-р сарын 2-ноос 12-р сарын 25-нд, Наран Бүлэгт 9-р сарын 6-7-нд, Завханд 9-р сарын 8-9-нд, Өлгийд 9-р сарын 10-11-нд, Өмнө Говьсуманд 9-р сарын 12-13-14-нд, Ховцсуманд 9-р сарын 17-18-нд, Тарайланд 9-р сарын 27-28-нд, Түргэнд 9-р сарын 29-30-нд, Сагилд 10-р сарын 1-2-нд, Давстад 10-р сарын 3-4-нд зохион байгуулагдана. Тарагмтэн Улаангуун сумын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон төрийн бус байгууллага аж ахуйн нэгж үйлдвэрлэл үйлчилгээний эцэг салбар гэр хорооллолт 8-р сарын 2-ны өдрөөс эхлэн 25-ны хугацаанд шарилжгүй Улаангуун хөдөлгөөнийг өрнүүлэн орчны төвчлөлийг сайжруулах ажлыг зохион байгуулахаар болжээ. Улаангуун сумын засаг даргын гаргасан шарилжгүй Улаангуун хөдөлгөөнийг өрнүүлж орчны төвчлөлтөд сайжруулах тухай захирамжийн 1-р Улаангуун сумын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн болон төрийн бус байгууллага аж ахуйн нэгж үйлдвэр үйлчилгээний эцэг салбар гэр хорооллолт 8-р сарын 2-ноос 8-р сарын 25-ны хугацаанд дараах арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх хийх тусгсан байна. Үүндэ төрийн болон төрийн бус байгууллага аж ахуйн нэгж үйлдвэрлэл үйлчилгээний эцэг салбарууд хашааныхаа гадна дотны орчны хог аягдл шарилжийг зөвөрлөж төгсөлт үйлчилгээний ажлаа эрчимжүүлж ажиллах гэр хорооллын аль өрхөд 8-р сарын 2-ноос хог аж ахуйн дагуу хашааны гадна гудамжны зэрлэг ургамлал шарилжийн хог аягдлаа хог аж ахуйн төдрийн өмнө цэвэрлэж бэлэн болгож хогны машинд ачуулах нийгмийн хариуцлагын хүрээнд сайн үйлсийн төлөө нэгдэж үйл ажиллагаа явуулах төрийн бус олон нийтийн байгууллага хамт олон иргэдийн идэвх санаачилгыг дэмжиж нийтийн эзэмшлийн зам талбайг цэвэрлэх төгчүүлэх ажилд оролцуулах гадны орчны төгчлөлт хог хаягдлыг шарилж хогийн ургамлаа үлгэр жишээ цэвэрлсэн байгууллага аж ахуйн нэгж үйлдвэрлэл үйлчилгээний эцэг салбар баг аль өрхүүдийг мэдээллийн хэрэгслээр сурталчилж урамшуулах хангалтгүй оролцож байгааг нь нийтэд мэдээ дэлтэж хариуцлагын арга хэмжээ авч ажиллахыг тусгажээ. За, Улаангуун сумд 8-р сарын 2-наас 25-ны хооронд шарилжгүй Улаангуун хөдөлгөөний өрнж байгаа. За, энэ хөдөлгөөний явагдах хугацаанд бол айл өрхүүд, аж ахуйн нэгжүүд, албан байгууллагууд, худалдааны цех салбарууд бүгдээрээ одоо энэ орчин тойрныхаа хог хаягдлыг тэрвэрлэх шарилжийг устгах ийм ажиллагаа явагдах юм аа. За, захирамжаар бол 8-р сарын 2-наас бүх гэр хорооллын айл өрхөд гарсан хог ачлтын хуваарийн дагуу хог ачих өдрийн үрд өдөр бүх хашааныхаа болоод хашааны гадна орчин тойрныхаа шарилжийг цэвэрлэж хогтойгоо давхар бэлтгэж ингэж ачиулах юм байна. Одоо жишээлбэл 8-р сарын 2 нь 3-ны өдрүүдэд бол 5-р агийн хог ачих хуваартай тэр хуваарийн дагуу одоо нэгнээс эхлээд нэгэн гэхэд бол орчин тойрныхаа шарилжийг бол төв цэвэрлээд хог ачдаг цаг дээрээ бэлтгэж ингэж бэлэн болгосон байх хэвээр байна. Энийг бол хот төгчлөлт үйлчилгээний хогны машин ирээд ачаад явах юм аа. Ийм учраас ард иргэд айл өрхөд бүхэн итвэхтэй оролцож орчин тойрныхаа хог хаягдлыг шарилжийг сайтар цэвэрлж хогонд ачуулно гэж мэдэгдэх гэсэн юм. Дараагаар мөн энэ ажлын хүрээнд бол олон газар аж ахуйн нэгжүүд байгууллагын дарга эрхлэгч нар мөн энэ 2-наас 25-ны хугацаанд бол байгууллага дээрээ гүн хүчээ хуваарлаж шарилжны тэмдэглэгээг хийсэн байх ёстой. Тэгэхээр эцэст нь бол энэ шарил цэвэрлэгээний ажилд итвэхтэй сайн оролцсон нэг байгууллагыг шалгаруулж урамшуулна. Итвэхгүй одоо чанаргүй оролцсон зохион байгуулалтуудаа оролцсон ийм аж ахуйн нэгж байгууллагуудыг мэн ард иргэдэд мэдээлэх болно. Ийм учраас аж ахуйн нэгж ард иргэд та бүхэн энэ шарилжийн цэвэрлэгээний ажиллагаанд итвэхтэй оролцно. Гэр хорооллол нийтийн эзэмшлийн талбайд цэвэрлэгдсэн хог хаягдлыг шарилж хогийн ургамлыг нэгдсэн журмаар ачиж тээвэрлэх хогны нэгдсэн цэгт болгож бүсчилгэх ажлыг Улаангуун төвчлөлт үйлчилгээ орон нутгийн төсөвт үйлдвэрийн газар 8-р сарын гэр хорооллын хог хаягдлыг ачих ажилтай хамтдаа хийж гүйцэтгэх юм. Монгол улсын гадаад хэрэг худалдааны сайд Петр Сеарто Монгол улсад өшөгдөр ажлын альцлал хийлээ. Тэрээр гадаад харилцааны сайд Бац Цэцэгтэй албан
ёсны яриа хилцээ хийж хоёр талын харилцаа хамт ажиллагааны асуудлаар дэлгэрэнгүй ярилцаж харилцан сонирхсон олон улсын асуудлаар саналцсан байна. Мөн Монгол Унгарын худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх хувийн хөвшил хорондын хамт ажиллагаанд дэмжлэг үзүүлж ажиллахаар тохиролцсон юм. Гадаад харилцааны сайд бац эцэг боловсруулалтын салбар нь хоёр талын харилцааны тэргүүлэх чиглэл болохыг онцолж, соёлд, кино урлаг болон археологийн чиглэлээр хамт ажиллагааг өргөжүүлэх сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Унгарын гадаад хэрэг худалдааны сайд СИАРТО хоёр улсын аж ахуйн нэгжүүдийн хамтран хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрт санхүүжилт болгоно. Унгарын Эксим банкнаас зээлийн шугам нээгээд байгааг мэдгдсэн юм. Үүнтэй холбогдуулан худалдаа аж үйлдвэрийн танхим хооронд энэ 8 дугаар сард цахим уулзалт зохион байгуулагдлаа. Аль жилийн хүрээнд СИАРТО сайд тэргүүтэй төлөөлөгчид Монгол улсын их хурлын дарга зандан шатарт бараалхаж хүнсгүүдийн аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд мэд сайхантай уулзаж ярилцлаа. Гадаад хэрэг худалдааны сайд СИАРТО Унгарын засгийн газраас хүмүүнлэгийн дэмжлэг болгоно. Өгсөн манай улсад нэн хэрэгтэй байгаа 33 ширхэг амьсгалын аппаратыг хүлээж өгчээ. Ховд аймгийн Эрдэнбүрэн сумын нутагт энэ сарын 28-нд байгалийн гамшигт үзэгдэл болсон байна. Өөрөөр хэлбэл Эрдэнбүрэн сумын Баянгол багийн нутагт самбар уулын өрт орших 7 ногоон нуураас их авдаг усны гол мөнх цасны хайлалт адар борон улмаас 200-аас 300 метрийн өргөнтэй үерлэж нүүжээ. Энэхүү байгалийн гамшигт үзэгдлийн улмаас 10 гаруйгаа оймод сүдэж тус багийн айл өрхүүдийн цуслангийн гол замын хад үзүүрийн гүр малчтын 15 үйлж хаварж орсож үгүй болсны нурдчилсан байдлаар тогтогдсон байна. Ховд аймгийн онцгой байдлын газар орон нутгийн удирдлаг холбогдох мэрэгжилтийн иргэд хамтран хохирол эрсдлийг наривчлан тодорхойлохоор ажиллаж байна гэж албаны их сурвалж мэдээллээ. Энэ оны 7-р сарын 28-нд шөнийн тэг 2 цагт Ховд аймгийн Эрдэнбүрэн сумын нутаг цамгаар уул орчин байрлах гангийн урд сэтэрч байгалийн гамшигт үзэгдэл боллоо гэх анхны дуудлага мэдээлэлтэй. Үүний дагуу тус сумын онцгой комиссийн мэрэгжлийн байгууллагын төлөөлөл гамшигт үзэгдэл болсон тухайн газар нутагт ажилласан байна. Байгалийн гамшигт үзэгдэл улмаас орон нутгийн зам эвдэрч хаагдж 2 автомашинтай 11 хүн боогджээ. Үйлс нөхцөл байдлаа холбогдуулан Ховд аймгийн онцгой байдлын газрын 8 албан хаагч туулах чадвар бүхий автомашинтайгаар аврах ажиллагаа явуулсан гэж онцгой байдлын газраас мэдээллээ. Японсад ажлын ачлал хийсэн ерөнхий сайд Ое Эрдэн өчигдөр их оронд ирлээ. Тэрээр альчлын хавьяар Японсын цог жавхланд эзэнт ханд бараалхаж ерөнхий сайд Юшихидэ Сугата албан ёсны уулзалт хийсэн. Мөн Олимпийн нээлтийн ажиллагаанд оролцож Японы эрх баригч либерал Арчисан намын ерөнхий нарийн бичгийн дарга Нека Японы парламентын төлөөлөгчдийн танхимд Япон Монголын наримтлын бүлгийн дарга Хайши Японы парламентын зарим залуу гишүүн мөн Японы улсын эдийн засгийн сэргэн босголт COVID-19-ийн зардалтай тэмцэх асуудлаар үтсэн сайд Нишимура болон Японы халдвар төвчин судлалын үндэсний төвийн удирдлага татус тус уулзаж цаг үеийн тулгунтсан болон хоёр талын хамтын ажиллагааны асуудлаар ярилцсан юм. Зардалтын энэ үед хүн төрөлхтний олимпийн их наадмыг Японы улс зохион байгуулж байна. Монгол улсын ерөнхий сайд Ое Эрдэн Японы улсын ерөнхий сайд Сугата уулзаж хөшгийн хөндөд баригдах Чингис хаан олон улсын нисэх буудлын бодлог цогцоор өргөтгөж эдийн засгийн мэдээлэл технологи ажил жуулчлалын чөлөөт бүс болгон хөгжүүлэх нийслэл Улаанбаатар хотын түгжрэлэг буруулах чиглэлсэн хотод ойрсон хурдны зам богд хааны төмөр замын асуудал мэдээлэл технологийн салбарт хувийн хөвслийн хамт ажиллагааг идэвхжүүлэх болон тус салбарын инженерүүдийг бэлтгэх нөөцний орд газруудыг түшиглэн улс төрөгчийн цахилгаан станц баригдах техник эдийн засгийн үндэслэлд хамтран ажиллах зэрэг эдийн засгийн томоохон хамт ажиллагааны чиглэлээр санал солилцжээ. Монгол улс Япон улсын хоорондох дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой 2022 онд тохион. Энэхүү түүхэн ойг хоёр улс ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлэхээр тохиролцжээ. Ойн хүрээнд Япон улсын цог жавхлант эзэн хаан Нарухито мөн ерөнхий сайд Юшихидэ Сугаг Монгол улсад айлчлахыг хүссэн байна. Олимпийн наадамд оролцсон баг тамирчтай дэмжиж уулзсан тамирчид мөн олимпийн 3 медаль аваад байгаад баяртай байна. Эзэн хаантай уулзах үеэр болон олимпийн нээлтийн үеэр улс орнуудын төр засгийн тэргүүнтэй уулзаж дипломат харилцаа цаашдын хамт ажиллагааны талаар санал солилцох боломж гарсан. Энчлэн олон үйл явдал давхуцсан өргөн цар хүрээтэй айлчлал боллоо гэж ерөнхий сайд дүгнэж байна.
Цагдаагийн албан хаагчид иргэний бид халдаж байгаа бичлэгийг өчигдөр цахим орчинд тархсан. Тус бичлэгтэй холбоотой асуудлыг яралтай шалгаж, цагдаагийн албан хаагчдад хуулийн хариуцлага тооцоолох тухай үргэв. Ерөнхийдөө Баярдэн, Үйлзүү дотоод иргэн сайд Нэм Баатар төгчөө мөн үгүйчлэгтэй холбоотойгоор цагдаагийн ерөнхий газраас албаны шалгалт явуулж ирсэн байна. Эргэн хуулийн 42 дугаар зүйлийн 2 дахь хэсэгт гэмт үйлдлийн шинж чанар хэр хэмжээнд илт тохирогийн зайлшгүй хохирол учруулж баривчлах шаардлагатай нөхцөл байдал үүсэж байхад хууль сахиулагч хууль заасан баривчлах таслан зогсоох үйлс үндэслэл журмыг зөрчин бусдад халдаж хохиросныг баривчлах таслан зогсоох хэр хэмжээг хэтрүүлсэн тооцсон хэмээн заажээ. Энэ хууль заасан хууль сахиулагч гэж цагдаа тагнуулах шүүхэн шийдвэр гүйцэтгэх төрийн тусгай хамгаалалтын албаны албан хаагч хуулиар тусгайлан ирэх болгосон ирэх бүхий этгээд байгаль хамгаалагчийг ойлгон гэсэн байна. Мөн хуулийн 13-9-р зүйлд ирэх бүхий албан тушаалтан хуульд заасан үндэслэл журмыг зорчиж хүний ирэх чөлөөнд халдсан баривчилсан сатуулсан болоо 451-500 400,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл 240 цагаас 720 цаг хүртэл хугацаагаар нийт тустай ажил хийлгэх эсвэл 1 сараас 1 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах ял шийтгэн. Энэ гэмт хэргийг өс хонзуунаас шунхай хувийн сэтгэлтэйгээр үйлдсэн бол 1 жилээс 5 жил хүртэл хугацаагаар эрх хасаж 5,400 нэгжээс 27,000 нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох 1 жилээс 5 жил хүртэл хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах эсвэл 1 жилээс 5 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэн гэж тус тус заасан байна. Дараагийн мэдээ. Өнгөрсөн 24 цагт Өвс аймагт 79 хүнээс коронавирусд халдвар илрлээ. Ингэснээр өвчлөл гарснаас хойш нийтдээ Өвс аймагт 2582 хүн халдвар авч байна. Шинээр батлагдсан 79 тохиолдлын хувьд Улаангомд 44, Өндөр Хангад 5, Баруун Туранд 2, Сагилд 4, Тест 11, Ховдод 3, Малчинд 2, Бусад аймаг орон нутгийн 8 иргэнээс халдвар илэрчээ. 24 цагт одоо түрвчилсэн шинжилгээд 148 хийгдэж PCR-ын 314 сорц буюу Улаангомоос 255, Сумаас 112 сорц хийгдсэн байна. За энэ сорцуудыг одоо ингээд задлаж үзэх юм бол Улаангомоос 255 сорц маань энэ Улаангомд байрлаж байгаа шинжилгээний 3 цаг болон аймгийн нэгдсэн эмнэлэгт цугларсан сорцнууд байгаа. За Сумуудын 112 сорц нь болохоор Саглаас ирсэн 4 сорц, Ховд Сумаас ирсэн 5, Баруун Туран Сумаас 9, Өндөр Ангаас 17, Тис Сумаас 65, Малчин Сумаас 12 сорц ирсэн байгаа. Ингээд эмнэлгийн 30 ажилтны одоо нийт 314 сорцыг шинжилж үзснээс 79 тохиолдол батлагдаж, за Улаангомд 44, Өндөр Ангаад 5, Баруун Туранд 2, Сагилд 4, Тис Сумд 11, Ховдод 3, Малчинд 2, за Улаанбаатараас ирсэн 8 иргэнээс одоо илэрсэн байна. Ингээд нийт тохиолдлын тоо 2582 болсон байна. За 24 цагт одоо 93 хүн эдгэрчээ. За энэ 93 хүн Баруун Туран Сумын эмчээс болохоор 4, Малчин Сумаас 1, Үлгий Сумаас 1, Өмнө Говоос 2, Түргэн Сумаас 1, за Батөрчгөө өрхийн эмнэлгээс 36, Дун Цагаан өрхийн эмнэлгээс 5, Элбэг Өгөөж өрхийн эмнэлгээс 14, аймгийн нэгдсэн эмнэлгээс 10 хүн одоо эмчлэгдэж эмчийн хяналтнаас гарсан байна. Ингээд одоо насварлт одоогоор 24 цагт ерөөсө гараагүй байна. Одоо нийт насварлтын тоо 5 хэвэндэ байна. За эмчлэгдэж буй одоо 684 хүн байна. За үүнээс эмнэлэгт 226, гэрээр 458 хүн байна. За эмнэлэгт 226 хүнээс бол аймгийн нэгдсэн эмнэлэгт одоо 127 хүн хэвтэж эмчлүүлж байна. За үлдсэн хүмүүс нь бол тусгаарлан эмчлэх байрны одоо эмчлэгдэж байгаа юм байна. За гэрээр 458 хүн эмчлэгдэж байгаагаас Батөрчгөө өрхийн эмчийн хяналтанд 16, Элбэг Өгөөж өрхийн эмчийн хяналтанд 62, Дун Цагаан өрхийн эмчийн хяналтанд 143, Мөн Хөшрөлт өрхийн эмчийн хяналтанд 74, за Баруун Туран Сумын эмчийн хяналтанд 1, Үлгий Сумын эмчийн хяналтанд 14, Өндөр Ангаа Сумын эмчийн хяналтанд 3, Тарайлан Сумын эмчийн хяналтанд 1 тус тус гэрээр эмчлэгдэж байгаа юм байна. За нийт эмчлэгдэж буй 684 хүнээс одоо жирэмсэн 15, 0-аас 17 насны 184 хүн байгаа юм байна. За биеийн ерөнхий байдал нь одоо хүнд 18, хүндөвтөр 57, хөнгөн 609
хүн одоо бие ерөнхий байдал нь юм байгаа байна. За гэрээн тусгаарлалтанд 700 хүн байна. Тусгаарлал нь ажиллах байранд 104 хүн одоо албаа хачиг хяналтанд байгаа байна. За дахлаажуулалтын хувьд одоо Pfizer вакцины 1-р тунд 95 хүн хамрагдсан бол 2-р тунд 307 хүн хамрагдсан байна. Viracell вакцины 1-р тунд 2 хүн хамрагдсан бол 2-р тунд одоо 16 хүн хамрагдсан байна. AstraZeneca вакцинд 1-2-р тунд ямар ч хүн хамрагдаагүй байна гэсэн мэдээтэй байна. За ингээд өссөн дүнгээр дахлаажуулалттай хувьд 1-р тунд 81%, 2-р тунд 70.9% одоо дахлаажуулалт явагдаж байгаа юм байна. За та бүхэндээ хандаж хэлэхэд одоо шинжилгээний хувьд одоо хүмүүс аюух асууж байна. За шинжилгээ одоо нэг өсөндө 4 шаттай явагддаг байна. За 1-р шат нь одоо үйлчлүүлэгчээс одоо шинжилгээтгүүнийг цуглуулах шат байгаа. За энэ маань одоо улаан өмс сумын хувьд бол 3 багт хийгдэж байна. Бус сумын хувьд бол лаборантууд нь гэрээрээ очиод юм уу эсвэл шинжилгээний цэг гаргаад хийж байгаа. За ингээд шинжилгээний танаас шинжилгээ аваад одоо ингээд шинжилгээний сарц цуглууллаа. За энэ цуглуулсан сарцаа аймгийн нэгдсэн эмнэлгийн лаборатори руу зөөвөрлөдөг байгаа тэр өдөртөө. За Улаангомын 2 шинжилгээний цэгийн хувьд 11-р баг нархан цэцэрлэг дээр байж байгаа шинжилгээний цэгийн хувьд бол өглөөноос одоо өглөө 8 цагаас 5 цаг хүртэл шинжилгээнийхээ сорцыг цуглуулад за 5 цаг гээд шинжилгээнийхээ одоо цэгийг хаагаад нэгдсэн эмнэлэгт авчирч зөөвөрлж авчирдаг байгаа. За энэ 5 цагт авчирсан шинжилгээ маань одоо ирмэлэн ангилтаараа одоо яаралтай шинжилгээ байх юм уу? Ямар шинжилгээнээс хамаараа тэр өдөртөө орно эсвэл маргааш өглөөнд ордог аа шүү. За ингээд 1-р шат маань юм. За 2-аас 4-р шат бол лаборатори дээр ирээд хийгддэг үе шат байгаа. За ингээд эрг сөрг одоо хяналтын хариу хяналттай одоо нэг багц маань 96 шинжилгээтгүүнийг шинжилдэг. За нэг багцд одоо 96 шинжилгээтгүүнийг шинжилгээд ойролцоогоор лаборант маань 3-аас 4 цаг зарцуулдаг байгаа. За ингээд өдөрт одоо 5-аас доошгүй багц одоо ордог байгаа. За ингэж утгахлаар одоо нэг шинжилгээ хичнээн хугацаа зарцуулж гарч ийнвэ гэдгийг та бүхэн харж байгаах. За ингэж лаборант маань одоо нэгэнт улаан бүст ороод шинжилгээ хийж байгаа учраас одоо шинжилгээнийхээ эрг сөрөг бүх юмыг дахин нягтлж хэмж үзээд за улаан бүстээ одоо нөгөө хувц хамгаалах хэрэгсэл бүх юм аа яг зөв дарааллын дагуу тайлаад одоо ном өсрүүгээ орж ирээд за нөгөө гарсан шинжилгээнийхээ хариунуудаа нэг хурчлэн гэрээгээ цэгэмэн рүү шивдэг байгаа. За гэрээгээ цэгэмэн рүү шивэнгүүт одоо ард иргэдийн утсанд мессеж ирнэ. Таны хариу эрг гарлаа, таны хариу сөрөг гарлаа гэсэн мессежийг за ингэж явуулдаг бахна. За тэгээд хамгийн эхлээд сөрөг хариунуудаа шивнэ, хамгийн сүүлд нь эрг хариунуудаа шивдэг байгаа. За юу ч гэсэн энэ гэрээгээ цэгэмэн рүү шивхэхийн өмнө одоо холбогдох мэдээлэх ёстой хүмүүстэй одоо лаборантууд маань мэдээлдэг. За тэгээд шивж эхэлдэг байгаа. За ингээд хариу тань дээр гарах одоо таны утсанд мессежээр очихоос өмнө та бүгд ингээд шуурхааштай буруу залгаад би тэдэн сарын тэдэн шинжилгээ өгсөө. Миний шинжилгээний хариу гарахгүй байнаа гэсэн асуудал маш их гарч байна. Тэгэхээр та бүхэн хамгийн түрүүнд одоо гэрээгээ цэгийн мен руу орж одоо шинжилгээнийхээ хариуг шалгаж үзээч ээ гэж та бүхнээсээ хүснээр байна. За дээрэс нь одоо лаборантууд маань ийм их ачаалттай байдаг. За эдгээрийг одоо хүн шивж байгаа учраас одоо ганц нэг алдаа гарах тохиолдол маш их байдаг. За тэр дор нь бидгээд одоо засч залруулахыг хичээж байна. Тэгэхээр одоо хэрвээ шинжилгээний хариу гараагүй одоо 24 цагаас дээш болсон одоо хүмүүс байх юм бол одоо шуурхайштаа буруу залгаад хаана өгсөн, хизээ өгсөн шинжилгээвээ за өөрийнхөө овог нэр, регистрийн дугаар, утасны дугаар зэрэг мэдээллүүдээ хилээд одоо мэдээлэл авах боломжтой шүү. Тэгээд одоо лаборантууд маань одоо маш их завгүй ажиллаж байгааг та бүхэн харж байгаах. Энэ хүмүүс рүү одоо уцтаж ёс зүйн хөдөл битгээ гаргаач ээ гэж та бүхнээсээ дахин дахин хүсгээр байна. За төгсгөлтөө хэлэхэд одоо бид бүгдийн амьдралдаа хэвшил болгосон байх ёстой. Халдвар хамгааллын дэглэм болох маска зүүж одоо хүн орондын 1.5-2 метрийн зайгаа баримталж 5-аас дээш олуулаа бөөгнөхгүй бах. Олон хүн бөөгнсөн газар очихгүй бах. Онц шаардлагагүй тохиолдолд одоо бага насны хүүхэд, жирэмсэн их архаг хууч өвчтэй эмгэгтэй хүмүүсээ одоо гадуур дагуур шаардлагагүй тохиолдолд дагуулж явахгүй бах. За дээрэс нь нэмээд одоо гэртээ 2 цаг тутам дагаар сэтгэлтийг хийх, ариутгал халдваргүй тэтгэл явуулсандар одоо гэрэдээ цэвэрлэгээ хийж хэвших. За дээрэс нь одоо дархлаа амьд имээр баялаг, хоол ундаа идэж хэрэглэх, шингэн зүйл маш их хэмжээгээр уух, одоо амралт ажил амралтаа зохицуулах зэрэг энгийн дэглэмийг та бүхэн одоо мөрдөж ажиллаж амьдрахыг та бүхнээсээ хүсэж байна.